чинь ер нь бол бид дэлхийн жишгийг л барих хэрэгтэй. Тэгээ яг энэ дээр бол Монголын тодорхой хэмжээний онцлог байх ч гэсэн яа харахгүй парламентын хяналт гэдэг нь дэлхийд тахил хэвшээ тогтчихсон. Манайд л одоо шинэвтэр маягийн болчиход байгаа. Хууль санаачлагч бол судалгаа нэлээд тооцоо юмнуудаа хийсэн. А улсын хурлын дарга бол ер нь бол 2 жилийн өмнөөс бид нар одоо бас ажиллаж байгаа үед энэ Германы энэ парламентын энэ үндсүүлийн нэмэлт өөрчлөлт батлагдсны дараа л энэ Германы парламентын жишг энэ хуулиудыг орчуулах асуудлыг ярьж хөөцөлцөв. За сая сүүлдийн хууль санаачлагч бямцагт нарын гишүүдийн үед бол ингээд юмаа суурлаад энэ мөнх сайхан доктор эдэр ажиллаж бусад дэлхийн олон орнуудын судалгаа хийсэн. Гэхдээ ер нь гол барьсан загвар маань бол ер нь гол онцлог бол герман маягийн юм шүүд. Парламентийнхэн бүгд найрамд тулсынхаа энэ шинжийг бол баримталж ингэж хийсэн. За мөн онцлог юм бол хууль санаачлагч бас өөрөө хөгжлийн бодлого төлөвлөлттэй холбоотой засгийн газрын тайлан мэдээд илтгэлүүдийг яг бодиттой болох энэ чиглэлд нь анхаарсан. Ер нь манай их хурлын нэг хяналт шалгалтын хэлбэр бол нэг ажлын хэсгийн хэлбэр байсан. За сүүлийн үед бол бид хэдийгээр энэ хууль гараагүй ч гэсэн нийтийн сонсголын хууль гаргах, ер нь сонсгол болон сонгон шалралтын асуудлуудыг ингээд нэвтрүүлэх эхний алхмууд бас хийгдсэн энэ хуулиас өмнө. Тэгэхээр энэ одоо хууль гарснаар бол ингээд бодиттой яг одоо ингээд болоод бүр хугацаа нартаа байнгын ороо гэхэд одоо засгийн газарт яг тогтоолоор чиглэл өгөн хугацаатай улсын хур шийдвэр гаргана. Тэгээ тэрийг яг хугацаатай тайлангийн тодорхой хугацаатай яг сонсч ийн гэдэг ч юм уу. Яг энэ болгон болвол ингээд тодорхой цаг хугацаатайгаар ингэж хийгдэд бас араас нь хариуцлага юм байх тийм үүдэг гэж. За ингээд юмаа биелүүлэхгүй байх юм бол хариуцлага хүлээх асуудлаар шийдвэр гаргана гэдэг. Ингээд энэ болгоныг бол ингээд нэлээд тодорхой болгох цэгцэнд оруулсан. Хяналт шалгалтын шийдэл асуулт асуулга гэхэд зааг ялгааг нь одоо бүдэг байсныг бид нар тодруулж өгсөн ч гэдэг юм уу. За мөн улсын хурлаас томилогдсон байгууллагуудын одоо удирдлагуудын тайлан мэдээллийг сонсохоос ахуулаад гэдэг юм. Ингээд цогцоор нь энэ авч үзэж яг энэ хууль гарсны дараа бол бид бол нэг олон улсын жишгт одоо хүрсэн гэж хэлэхгүй бол ядаж одоо ойртсон гэж хэлж байна. За би бол хүрсэн байх гэж найдаж байна тий. Тэгэхээр энэ бол манай байнгын ороо таа бол байнгын ороо дараа байнгын орооны хувьд бол ажиллаад ингээд явахд бол их хэвтээхэн болох болоо гэж бодож байна. Бид бол хэлж шít 30 жилийн дараа одоо нэг юм тустаа өөр юм гэсэн үйлдэл. Тэгээ энэ үндсэн үйлд оруулсан нэмэлт өөрчлөлт оруулсан бодлогын том зүм хэсэг энэ л дээ. Парламентийн ард түмний засаглах бүрэн эрхийг хангай гэж байгаа нь яаж байгаа юм бэ гэхээр ард түмний төлөөлөгчдийн байгууллага тэдний нэрийн өмнөөс хууль тогтоосон юм бол тэднийхээ араас шийдвэрийг гүйцэтгэлийг бодлого хууль яагаад амжилт биелэхгүй байгаа юм. Тэрнийх нь араас явдаг илүү цагаа тэр одоо хуулийг хянан шал биелэлтэнд нь хяналт тавих тэр чиглэлд нь их хурлын гишүүд гүйцэтгэдэг байна. Нийгэмд үүсэт байгаа тодорхой кейс хэрэгүүдийг бид шийддэг, тэрэн дээр нь анализ хийдэг, иргэдийн оролцоог хангах сонсдог. Энэ хэлбрээр бол улсын хурл дараачийн хөгжлийн одоо дараачийн 30 жилийн гарааг бол энэ хуулийг гарснаар бол ирэх жил одоо бид нэр үндсэн хуулийн 30 жилийн бол болно. Манай парламентийн хөгжлийн одоо 30 жилийн ой сая одоо бид тэмдэглээгүй ч гэсэн ингээд болоо явж байна. Тэгэхээр энэ болгон бол биднэрт одоо бас ийм цаг хугацааны гарааны үед бол ийм болж байна. Тэгээ энэ хуулийн дотор тэр хүний эрх хэрэгчлээг хангах хяналтын сонсгол, төсвийн хяналтын сонсгол, ерөнхий хяналтын сонсгол, нэр дэвшигчийн сонсгол гэдээ яг одоо дөрвөн одоо юм чухал хяналтын сонсголыг оруулад хажуугаар нь тэр хянан шалгах төр хороо юу мөрдөн шалгадаг ийм одоо механизмыг тусгаж өгсөн ийм байж байгаа. Тэгээ ингээд гол юм бас энэ дээр хоосон байхгүйгээр улсын хурлын тамгын газрынхаа одоо нэлийг бэхжүүлж өгтөл дээр дөрөвтэй яг энэ шийдэл бол энд одоо орсон байж байгаа. За эрхэм гишүүдээ энэ эцсийн хилцүүлэг явж байгаа. Тэгээ нэг зүйлийг анхаармаар байна энэ асуулт хариулт дээр. Гинц ирс юм шиг энэ эцсийн хилцүүлэг дээр л хилц хэсэг дээр юм уу хэдэн жилийн өмнө ярьж байгаа юм яг асуугаа. Тэгсэнгүй ингэсэнгүү тийм байч уу гэдэг ингээд шахаа шаардаад байдаг бол өөрөөсөө хариуцлахгүй болж байгаа шүү. Бямцаг дарга одоо асуулт асуунад. Бямцаг даргаар ахлуулсан ажлын хэсгийг чинь жил хагас 2 жилийн өмнө байгуулсан үст. Тэр бүрэлдэхүүн дэнд цэрэн бүлийн даваасрын гишүүн энэ сайн хүүгийн Ганбаатар гишүүн энэ пүрүүтөрч гүү энэ юм асуугаад хилээд байгаа бүх гишүүдийг оруулсан. 2 жил ажилуулсан. Герман, Мерман дуршлаг өчнөө улсын хууль орчуулсан. Төвөрөн бараа яваад мөрдөн шалах интернет хасагдаад мөлөөлөх нөлөөлгөө зарим нэг хэсэг санал гараад ажлын хэсэг нэмагийн хөл мөн хөрөлөгч үнтэй тэгжлэхгүй өнгөчлөхгүй гэдэг ингээд явж явж ирсэн гэнт эцсийн хилцүүлэг дээр хийсэн чиг тэр хаач үнэ хаач юу болчих вэ? Энэ хууль байхгүй шүү. Ингээд эцсийн хилцүү хуулийн хилцүүлэгт оролцож таарахгүй шүү гэдэг. Зөвөрөд анхааруулж бас хэлмээр байгаа. Одоо тэр мөрдөн шалах буюу investigative public hearing гэж байдаг одоо
Өрдөн шалах нээлттэй сонсголын агуулга байсныг гассан. Өрдөн шалах гэдэг үгийг гассан. Гэхдээ тийм сонсгол угаасаа хийж болох. Энэ хүчтэй газар бол нотлох сонсгол гэж хэдэн шүү дээ, гинэ. Одоо манайх зөвшөлдөх өөртөө томилтгүй албан тушаал дээр ч гэсэн ерөнхийлөгчийн томилтгүй албан тушаал дээр ерөнхийлөгчийн засаглалтай усууд дээр тэр нь зүв байна уу гэдэг нь нотлох нээлттэй сонсгол хийдэг. Талбайн сонсгол гэж газар дээр нот хийдэг. Одоо мэрэгжлийн хэлбэрээр ажиллаад байвал очиж тэнцээсэн сонсгол хийдэг. Ийм ажил мэжлүүдийг санаачлаад ажилламаар байгаа хөөхгүй. Тэгээ ингээд гинт юм хууль эцсийн хилцүүлэлт ороод ирэхэд тэглээ инглээ гэдэг ингээд нийгэм таалагдах ч гэмээ нэг хүн таалагдах ч гэмээ юм ярдгаа болгохсоох хэрэгтэй. За ингээд сандгийн баймцдаг шүү. Зя улсын их хурлын нэр бүхий гишүүд Бямбат цогт Баатар Бэлэг, Жэ Ганбаатар, Ис Ганбаатар, Даваа Сүрэн, Дамдын, Мөнхбаатар, Мөнхбат, Мөнхөргөл, Мөнхцэцэг, Наранбаатар, Одон Туяа, Пүрэв Дорж, Тэмүүлэн Инх хоёр нарын одоо гишүүд бид улсын хурлын хяналт шалгалтын тухай хуулийг санаачилсан. Нилийн одоо сууж их хурлын хамгийн газраас тусалцаа авч энийг боловсруулсан. За Монгол улсын үндсэн хуулинд бол Монгол улсын их хурл бол төрийн эрх барих, хууль тогтоох дээд байгууллага. Улсын их хурлын гишүүн бол хууль тогтоох, ард түмний төлөөлөх, хуулийн хэрэгжлийн хяналт тавих гэсэн үндсэн одоо гурван бүрийн эрхтэй. Энэ гурван бүрийн эрхээс үндсэн ард түмний төлөөлөх, хууль тогтоох гэсэн одоо хоёр бүрийн эрхээ бол одоо маш сайн хэрэгжүүлсэн өнгөрсөн 30 жилийн хугацаанд. Харин хуулийн хэрэгжлийн хяналт тавих энэ одоо бүр онцгой бүрэн эрхээ бас хэрэгжүүлэх тал дээр сул ажиллаж ирсэн. Улсын их хурлын тухайн хуулийн одоо нэг бүлэг нь хяналт шалгалтын талаар байдг ус. За үүний төлөө бид нар улсын их хурл үндсэн хууль заасан бас улсын их хурлын 25-ын 1-р зүйл заасан улсын их хурлын одоо хууль улсын их хурлын бос шийдвэрийн биелэлтийг хянан шалгах гэсэн одоо онцгой бүрэн эрхтэй. Энэ бүрэн эрхийг хэрэгжүүлэхийн тулд энэ анхдагч хуулийг анхудаа гарч байгаа хууль санаачилсан юм аа. Энэ хуулийг санаачилж одоо батлсанараа бол ажлын хэсэгт баярлж байгаа бас богино хугацаанд оруулаад ирлээ. Сүхбаатараар ахлуулсан мөнх өргөл тогтох сүрэн Ямагийн их болд нарын одоо гишүүд ажлын хэсэг маш сайн ажилласан. Ингээд бас ороод ирж байгаа талархаж байна. За гиш санаачилсан гишүүд бас санаа зовоод бас зарим зүйл залт мөлийтсэн байх үе асууж явах шиг байна. Ингээд харьцсангуй бас мөлийгээгүй байх шиг би бас харж байгаа. Анхаарсан, анзаарсан. Санаачилсан хууль маань мэдээж одоо бас тэмээ оруулсан чи ямаа гарч байгаа гэдэс бид нэрс болгоомжилсан, гайгүй гарч байгаа гэдэгт итгэж байгаа. Энэ хууль батлагдсанараа яах гээд байгаа юм хэрэг нэг л ард түмэн бас биднийг л хянах гээд байна, шалгах гээд байна гэж бидний ойлгосоо. Тэр ард түмнийг хянаж байгаа, шалгаж байгаа аж ахуйн байгууллага иргэдийг дарамтлж байгаа, хяналт шалгалтыг цөөлөх гэж байгаа засгийн газрын бодлого зөв. Тэр зөв гэж байгаа. Харин засгийн газар мань хуулийг хэр зэрэг хэрэгжүүлж чадж байна? Энэ төрийн дунд доош шатан тийм үү? Хууль хэрэгжүүлэх, хуулийг сурталчлах, хуулийг сахиулах ажлаа хэрхэн яаж хийж чадж байгааг гэдэг дээр бид нар үндсэндээ засгийн газрын байгууллагууд төрийн албаа гэхдээ л энэ улсын их хурлын бодлого шийдвэр, төрийн бодлого шийдвэр хэрхэн хэрэгжүүлж ийн гэдэгт хяналт шалгалтаа хийж байгаа. Хяналт шалгалт хийхдээ бид нар ярьсан тайлан мэдээлэл илтгэл сонсох, томилгооны сонсгол, нийтийн сонсгол, хяналтын сонсгол хийх, асуулт тавих, за мөн одоо хяналт шалгах төр хороо байгуулах, за мөн хууль тогтоомжийн хэрэгжлийн үр дагавт үнэлгээ хийх зэрэг одоо ийм одоо механизмуудыг ашиглаж энэ хяналт шалгалтыг хийж, энийгүүрээ дамжуулж олон нийтэд ард түмэнд одоо мэдээлэл мэдих эрхийг нь хангах юм зорилготой. Өөрөөр хэлэх юм бол хууль зөв хэрэгжиж чинь буруу хэрэгжиж чинь үү? Хууль зөв хэрэгживэл сайн, буруу хэрэгживэл яагаад буруу хэрэгжиж чав? Хууль хэрэгжихгүй бол яагаад хэрэгжихгүй байна? Гэдэг тал дээр сүнэлгээд үнэлт хийх юм аа. Ингэснийхээ үр дүнд үндсэндээ хяналт шалгалтын үр дүнд хууль хэрэгжихгүй бол хууль хэрэгжүүлэхийг шаардах, шахах, хуулийн хэрэгжлийг хангуулах, эрчимжүүлэх одоо илэрсэн зөрчил дутагдлыг арилгуулах. За мөн одоо хяналт шалгалтын үр дүнд шаарлагдах гэж үзэх юм бол холбогд хууль тогтоомжийг өөрчлөх. За мөн одоо шаардлагатай гэж үзэх юм бол хууль хэрэгжүүлэхгүй байгаа, хуулийг буруу хэрэгжилж байгаа, ард иргэдэг одоо тийм хүнд сурт гаргаж байгаа энэ албан тушаалтнууд хариуцлах тооцох. Ийм л байдлаар үндсэндээ хяналт шалгалтын одоо үр дүн гаргуулахаар ийм хуулийг бид нар санаачилсан. Энэ хууль бас заавал биелэн, заавал биелэхдээ бид нар холбогдох албан тушаалтанд хууль хэрэгжүүлэхгүй бол, хуулийг буруу хэрэгжүүлвэл, буруу биелүүлвэл, хууль сурталчлахгүй бол, хуулийн дагуу ажиллаа хийхгүй бол хариуцлах тооцох. Парламентыг үл хөндлөсөн гэж үзээд заавал хариуцлага тооцдог байх энэ механизмыг суулгаж өгсөн. Ийм учраас энэ хууль бол харьцангуй одоо сайн хууль гарч байгаа, сайн хэрэгжүүлэхийн тулд улсын их хурлын гишүүд бид бас нэр төртөө одоо нэлээд сайн одоо анхаарч ажиллах ёстой гэж үзэж байгаа. Тэгээд эцэст нь асуулт алга ажлын хэсгийнхэн бас баярлалаа. Богино хугацаанд хуулийг оруулж ирсэнд талархаж байна. Одоо хуулийг амжилттай хэрэгжүүлэхин төлөө бас бүгдээрээ хамтраад ажиллацгаая гэж.